Гэхдээ 1998 санал авах байр байгаа. Өнөөдөр санал тоолох төхөөрөмж санал авах байранда нэг бүрчлэн хүргэгдсэн эсэх мөн тээвэрлэлтийн явцад эвдрэл гэмтэл гарсан эсэх. Түүнчлэн саналын хуудасаа зөв уншиж бодож байгаа юу үгүй юу гэдгийг за үрдүнг дамжуулах зэргээр тэдгэрийн хэв ажиллагааг шалгаж бэлэн байдлыг тогтоолоо. Туршилтыг тухайн санал авах байранд ажиллаж байгаа мэдээллийн технологийн даамал хийж гүйцэтгэх хуультай юм. За энэ удаад хуулийн дагуу сонгуулийн тухай маргааныг бол цагдаагийн байгууллагад мэдээлж байгаа. Сонгогч танд баримттай сонгуулийн хуулийг зөрчиж байгаа мэдээлэл байх юм бол та сонгуулийн ерөнхий хороонд биш харин цагдаад мэдгдээрэй. За одоо сурчлагааны ажлууд явагдчихээн. Тэгээд нэр дэвшигчид намууд сурчлагаагаа хийж байгаа учраас бид нар руу хандх юм арай бага байна. Зүгээр хүмүүсээс гэдэг юм уу намуудаас нэр дэвшигчдээс хууль зөрчиж ч гэдэг юм уу янз бүрийн юмнууд бичиг сачгууд бол ирж байгаа. Гэхдээ энэ хуулийн нэг онцлог бол хуучин хуулиудаар сонгуулийн байгууллага тэр юмыг тогтоодог байсан шүү дээ. Одоо бол цагдаа шалгаа шүүх тогтоодог болсон учраас тийшээ хандах ёстой. Тэндээс албан ёсоор сүүхэн шийдвэр гараад манай юм ирэх юм бол нэр дэвшигчийг татах хурцлаар хэмжээв. Сонгуулиас сонгуульд сонгогчд идэвх буурсаар байгаа. Гэхдээ энэ удаад урьдчилсан судалгаагаар иргэдийн 80% нь сонгуульд оролцоно гэж хариулсан байдаг. Манай Ахмад сонгогчд хамгийн идэвхтэй хэсэг байдаг. Тиймээс ялангуяа залуусыг сонгуульдаа идэвхтэй оролцохыг уриалж байгаа юм. Одоо ташрамт хэлэхэд манай сонгогчд сонгуульдаа одоо идэвхтэй оролцсомоор байгаа. Энэ бол бас зүгээр нэгэн хувь хүн ирж санал өгж байгаа юм шиг харагдаж байгаа ч гэсэн энэ өгсөн сандараа дамжуулж улс их орно гэдэг юм уу төр барих энэ хүмүүсээ сонгож байгаа учраас энэ бол бас чухал ач холбогдолтой ялангуяа манай залуучууд энд их анхаарасаа л гэж бодчихно. Энэ удаагийн сонгуульд саналаа өгөх хэрэгтэй 2 сая гаруй иргэн бий. Тэдний ихэнх нь буюу 60% нь 18-аас 40 насны залуус байна. Тэгэхээр ирэх жилүүдэд төрийн шийдвэрийг хинээр гаргуулмаар байна вэ гэдгийг сонгох давуу эрх нь залуусын гарт байна.